За, та бүхний энэ өдрийн амар амгаланг айлтгая. Оюу толгойн гэрээ хэлэлцээр явагдаж байгаа энэ өдрүүдтэй холбогдуулаад өөрийнхөө байр суурийг маш товчхон илэрхийлье гэж ингэж бодлоо. Үе үеийн засгийн газрууд Оюу толгойн энэ том төсөл хөтөлбөртэй холбогдуулж өөр өөрөөс холбогдох шийдвэрүүдийг тухайн үеийн эдийн засаг, улс төрийнхөө нөхцөл байдалтай холбогдуулан гаргаж ирсэн байдаг. А тухайлбал 2009 онд Баярын засгийн газрын үед Оюу толгойн бүтээн байгуулалтыг эхлүүлэх, за мөн хөрөнгө оруулалтын гэрээ хэлэлцээрүүдийг батлах, байгуулах, ил уурхайн бүтээн байгуулалтыг эхлүүлэх гэсэн энэ асуудлуудыг бол шийдсэн байдаг. 2011 онд Батболдын засгийн газрын үед бол Монгол улсад ирэх засгийн газрын үр өгөөжийг 1 тэрбум Америк доллараар бол сайжруулах энэ бас нэмэлт өөрчлөлтүүдийг бол хийсэн байдаг. 2015 онд манай засгийн газрын үед та бидний нэрлэж таньсан Дубайн гэрээ буюу далд уурхайн бүтээн байгуулалтын санхүүжилтийн төлөвлөгөөг бол баталж чадсан. За, хэдийгээр тэр үед бол бас эдийн засгийн хүндрэл бэрхшээл маш ихтэй, бас хямрал нүүрлэсэн, гадаадын хөрөнгө оруулалт огцом эрс буурсан ийм нөхцөл байдал бид бүхэн хийж байсан. За, бус Рио Тинто компани бол 2 жил байтугай хэсэг хугацаанд бид нар бол далд уурхайн бүтээн байгуулалтыг эхлүүлэхгүй, ил уурхайгаараа бид нар үргэлжлүүлээд явж байна гэдэг энэ байр суурьтай байсан одоо энэ хүнд хэцүү нөхцөлд, гэхдээ бид нар бол 2009 оныхоо хөрөнгө оруулалтын гэрээний одоо яг энэ хүрээндээ Монгол улсын засгийн газрын үр өгөөжийг 53% нь бол хүргэж чадах энэ гэрээ хэлэлцээрүүдийг бол тухайн үед нь бол байгуулж чадчихсан. За, далд уурхайн бүтээн байгуулалтыг эхлүүлсэний ач холбогдол юу юм бэ гэдгийг бол хоёрхан өгүүлбэрээр хэлэхэд, та бидний сайн мэдэх таван толгой нүүрсний уурхайтай бол одоо жишээлбэл жишээд ярихад өнөөдөр таван толгой нүүрсний уурхай бол автомашинаараа өөрийнхөө экспортыг хийчих. Хэрвээ бид нар цаг хугацаанд нь зөв төмөр замыг зөв цагаар нь зөв одоо хугацаанд нь хийж чадсан бол таван толгойн бүтээн байгуулалт энэ таван толгойн одоо экспорт хэд дахин нэмэгдэх вэ? Тэрнтэй адилхан далд уурхайн бүтээн байгуулалт бол өөрөө энэ ордын нөөцийн 80%-ийг ил гаргаж байгаа учраас одоо хуучин илийг зөвхөн экспортлж ирсэн үе нь бол 3 4 дахин одоо далд уурхайн энэ үйлдвэр эхэлснээр бол хэрэгжээд явах ийм бололцоотой. За, дээрэс нь бол одоо өнөөдөр 23 он хүртэл ашиглалтанд бол орно гэж байгаа. 23 он гэхэд нэг үгээр хэлбэл 8 жилийн бүтээн байгуулалт хэрэгтэй байна. Хэрвээ манай засгийн газар энэ шийдвэрийг гаргаж байгаагүй бол 2030 он хүртэл өнөөдөр далд уурхайн бүтээн байгуулалт явагдаагүй, далд уурхай ажиллаж эхлэхгүй байсан гэж бодохоор Монгол улс хичнээн хэмжээний ач тус ашгаа бол өөрөө алдах байсан бэ гэдэг нь энэ зөвхөн энэ хоёр жишээнээс бол харагдаж байгаа юм аа. Өнөөдөр бол байдал бол нөхцөл бол өөрчлөгдөж байгаа. Яагаад гэхээр зэрэг Рио Тинто бол ганцаараа хоёр байтугай одоо хэсэг хугацаанд хүлээнэ гэж хэлсэн энэ асуудал бол байхгүй болсон. Яагаад гэвэл одоо Дубайн гэрээний ач тусаар одоо олон улсын банк санхүүгийн 15 байгууллага өнөөдөр бас өөрийнхөө хөрөнгө оруулалтыг зээлийг өгсөн учраас Рио Тинто өнөөдөр бол тийм цаг хугацаанд бол хойш тавьж хүлээж суух ийм бололцоо байхгүй. Тэдний хувьд бол бас цагийн тооллоор бол бас адилхан ажиллаж байгаа учраас энэ бол гэрээ хэлэлцээний ширээнд бол суухаас өөр аргагүй. Тийм учраас бол энэ нөхцөл байдлуудаа энэ одоо гэрээ хэлэлцээний үед ашиглах энэ хөзрийг бол бас Монгол улсын засгийн газар ашиглах хэрэгтэй. За, магадгүй одоо энэ гэрээ хэлэлцээрийн үр дүнд өнөөдөр бол энэ асуудлыг шийдэх бололцоо бол гарч ирэх байх. 50 60 70%-аар энэ асуудлыг шийдэхэд бол Монгол улсын засгийн газрын хувьд бол бас том амжилт болно. Гэхдээ ард чинь мэдээж популист улс төрчид бол хүлээж байгаа нэг үгээр хэлбэл яагаад заавал 50 60 70%-аар шийдэж байгаа, яагаад 80 90 100%-аар шийдэж болоогүй юм бэ гэдэг энэ улс төржилт бол байнга бол явагдана. За, би бас нэг зүйлийг хэлэхэд бол том төсөл маань өөрөө цаг хугацааны эрхэнд бол байнга сайжирдаг, шинэчлэгдэж ингэж явж байдаг утга учиртай. Би тэгээд бид бүгдийн сайн мэддэг Эрдэнэ төсөлтөө бас харьцуулаад Оюу толгой төслийг хэлье. Эрдэнэт үйлдвэрийн төсөл бол анх 1973 онд Монгол улс өөрөө нийгмийн шал өөр байгуулалттай байх үед бол анх гэрээ хэлэлцээр нь бол байгуулагдчихсэн. Тухайн үед бол Зөвлөлт холбоот улс энэ Эрдэнэт үйлдвэрийн хөрөнгө оруулалтыг бол 1 тэрбум шилжих рублээр бол үнэлж, за энэний тал хувь буюу 500 мянган шилжих рублийг Монгол улс өөрөө хөрөнгөөрөө гарган, за энэ хөрөнгөө Эрдэнэтийн зэсийн хүтэр баяжмалаасаа өөрсдөө төлнө шүү гэдэг ийм бол гэрээг тухайн үед бол хийж ирсэн. Гэхдээ Зөвлөлт холбоот улс бол зах зээлийн дэлхийн зах зээлийн үнээр бол энэ Эрдэнэтийн зэс баяжмалыг бол аваагүй маш олон жил дэлхийн зах зээлийн үнээс хамаагүй доогуур буюу өөрийнхөө одоо хийсвэр тогтоосон ийм хамгийн бага үнээр бол авч ирсэн. 1991 онд Монгол улс бол анх одоо 73 оноос хойш 91 он гэхэд бол анх удаа олон хувь буюу 51%-ийг авах шийдвэрийг бол гаргаж ирсэн байдаг. За мөн 1998 99 оны үед бол дэлхийн зах зээл дээр зэсийн үн 1300 доллароос доошоо унжах үед бол бас юун одоо татвар ашиг өгөх хил улсын төсвөөс ямар одоо татаас мөнгө өгөх вэ гэдэг хүртэл асуудал үлдэж байсан ийм үе байдаг. За 73 онд эхэлсэн энэ үйлдвэр 2000 одоо он гаруй 2002 оноос бол зарим татвараа төлж эхэлж байсан ийм түүх ч бол бас байдаг. 2016 онд манай. Манай засгийн газрын үед бол Эрдэнэт үйлдвэрийн харь улсад байсан 49%-ийг Монгол улсад авчрах, Монгол улсын одоо нийт 100%-ийн өмч болгох энэ бол одоо түүхэн шийдвэрийг бол гаргаж ирсэн. Энүүгээрээ би юу хэлэх гээд байгаа юм гэхлээр зэрэг том төсөл хөтөлбөрүүд гэдэг бол дандаа энэ цаг хугацааны явцад бол өөрөө сайжирч, өөрөө бол Монгол улсад ирэх арга ашиг нь бол улам нэмэгдэж ийм учиртай. Тийм учраас бол Оюун Эрдэнийн засгийн газар ч гэсэн бас энэ шийдвэрийг гаргаж байгаа. Эхний засгийн газар ч биш, бас эцсийн засгийн газар ч биш ээ гэдгийг бол бас өөрөө ойлгох учиртай, ийм утга учиртай болов уу гэж ингэж бодож байгаа. Дараа дараагийн засгийн газрууд бол бас Оюу толгойн гэрээ хэлцээгээ сайжруулах энэ асуудлыг бол өөрийнхөө цаг хугацаанд, өөрийнхөө бүрэн эрхийн хугацаанд бол хийгээд явах нь дамжиггүй. За, дээрэс нэг зүйлийг хэлэхэд одоо энэ ажлын хэсгийг ахалж байгаа би Нямбатар сайдыг нэг зүйлийг бол маш сайн одоо үнэхээр ойлгож байгаа болов уу гэж бодож байгаа. Юу гэхлээр зэрэг олон улсын том транснационал компанитай хийж явах үед ямар нэг авилга одоо авч өгөх тухай асуудал эсвэл хууль бус ямар нэг асуудал бол байдаггүй юм аа. 2009 онд ч ийм байсан, 2015 онд ч ийм байсан. За, өнөөдөр 2021 онд бас ийм байгаа болов уу гэж ингэж бодож байна. Тэгээ улсын их хурал дээр бол мэдээж асуудлууд бол үүснэ, зөндөө олон pop улс төрчид та нарыг бол дараа нь шүүмжлэнэ. Өнөөдөр бол Оюун Эрдэнэ засгийн газрыг гэрээ хэлцээр дуусаад л одоо дараагийн шатанд орлоо гэхэд бол яагаад та нар 100% шийдээгүй, яагаад тэр асуудлаа шийдээгүй, яагаад энийг нь орхисон гэдэг улс төрчид бол байнга явагдана. Тийм учраас бол засгийн газар гэдэг бол дандаа одоо урагшаагаа харж юмаа шийдэж явдаг. Тэгээд л урд урдах засгийн газартайгаа улс төрийн хэрүүлээгээд улс төрийн хилс хэрэг үүсгээд энэ асуудал холбогдож ирсэн засгийн газрын удирдлага тэр үеийн хүмүүсийг ингэж улс төрийн хэрэгт бол холбогдуулж явж байгаа нь өөрөө бол утгагүй. Би тийм учраас юу хэлэх гээд байна вэ гэхээр зэрэг улс төрөө бага хий, PR-аа бага хий, урагшаагаа харж ажиллаа. Тэгэхээр тэргүй та бүхэнд бол дайсан зөндөө олдоно. Гэхдээ засгийн газрын нэг одоо гүйцэтгэх засаглалын нэг одоо үндсэн хуулиар олгогдсон энэ одоо том үүрэг ажил чинь бол энэ асуудлуудыг цаг хугацаанд нь шийдэж явах ёстой. Энэ шийдлээ бол гаргаж яваа. Улс төр их цаг хугацаа бол хэзээд бол олдоно. Манай засгийн газар ч гэсэн 2015 онд Дубайн гэрээ байгуулсны дараа засгийн газар итгэл хүлээлгэх үү үгүй юу гэдэг асуудал тухайн үеийн улсын их хурал дээр орж ирж байсан. Тухайн үед улсын их хурал дээр ардчилсан нам өөрөө олонхын суудал аваагүй байсан ч гэсэн энэ Дубайн гэрээгээс болж эсвэл Оюу толгойн энэ том төслөөс бол засгийн газрыг логцруулах асуудал байхгүй гэдэг энэ улс төрийн шийдвэрийг бол гаргаад явж ирсэн ийм одоо үүх түүх байдаг юм аа. Тийм учраас та бүхэн ч бас тех байх. Цаашдаа ч гэсэн Оюу толгойн төсөл хөтөлбөр өөр өөрийнхөө цаг хугацаанд өөр өөрийнхөө одоо нөхцөл байдалд Монгол улсад ирэх үр өгөөж нь цааш цаашаа бол улам сайжирч явна гэдэгт би бол эргэлзэдэггүй. Тийм учраас энэ амаргүй хүнд хэцүү одоо гэрээ хэлцээрийн ажил чинь та бүхэнд бол амжилт хүсье. Урагшаа харсан энэ шийдвэрийг Оюун Эрдэнэ засгийн газрынхан гаргаж яваарай гэж ингэж үнэхээр одоо чин сэтгэлээсээ хүсэж байна. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа.